Өчигдөр үзэгчтэй Монголын үндэсний олон нийтийн телевиз Аудитын эргэн тойронд сэдвээр хэлэлцүүлэг нэвтрүүлэг хүргэхээр та бүхэнд бэлэн болоод байна. Өнөөдөр студид ирсэн зочдод та бүхэнд танилцуулъя. Сангийн амны нэгтлэн бодох бүртгэлийн бодлогын газрын дарга Жимцүрэн, Монголын аудиторуудын холбооны ерөнхийлөгч Жигдэн, BDO аудит компани захирал Баян хүнээр хүрэлцэн ирсэн байна. За миний зүүн гарал үндэсний аудитын газрын стратегийн удирдлагын газрын захирал Энх болд, Монголын дотоод аудиторуудын институтын ерөнхийлөгч Отгонбаяр, Монголын мэрэгсэн нэгтлэн бодогчдын институтын дэд захирал Батцангил нар хүрэлцэн. Та бүхэнд амжилт хүсье. Амин. Тэгэхээр бид аудитын эргэн тойрон сэдвээр өнөөдөр ярилцгаа та бүхэнд хүргэж ирүүлсэн. Тэгэхээр ер нь энэ аудит гэж ер нь яг юу гэсэн үг юм бэ? Ер нь юунд хэрэгтэй байдаг юм бэ гэдгээс яриага эхлэе гэж бодож байна. За ер нь аудит гэдэг энэ асуудал бол сүүлийн үед их өргөн өрөөтэй болж байна, олон төрөлтэй болж байна. За би нөгөө нэгтлэн бот хүртгэлийн чиглэлээр явж байгаа учраас энэ санхүүгийн тайлангийн аудит талаас авч үзэх юм бол жишээ нь бизнесийн байгууллага дээр бол одоо хөрөнгө оруулагч, одоо хөрөнгийн эзэн хүн тийм үү? Эзэн хүн бизнесийн үйл ажиллагаа ингээд явууллаа. Тэгэхээр тэр хүн чинь өөрийнхөө мөнгөөр өөрөө явуулах одоо тийм нарийн мэргэжлийн чадвар, бизнесийн ухаан тэр тулгын дээр бол боломжгүй байж болно. Тэгэх юм бол тэр боломжтой тэр бизнесийг аваа явуулах нарийн мэргэжлийн тийм үү? Тэр талаар туршлагатай тийм бизнесмен менежерүүдэд хөрөнгөө даатгаад бизнес үйл ажиллагаа явуулчихна. Тэгэхээр тэр оруулсан хөрөнгө нь үйл ажиллагаа болоод эргэж явах эзэндээ тайлагнагдах ёстой. Тэр нь бол санхүүгийн тайлангаараа эргэж тэр хүнд бол тайлан мэдээ болж ирэх ёстой. Тэгэхээр оруулсан хөрөнгө маань хэр үр ашигтай бодиттой зарцуулагдаж байна. Тэр стандарт 4 журмын дагуу тайлан гарсан уу, хууль 4 журам дагсан уу гэдгийг нь бол тэр хүн өөрөө итгэл үнэмшилтэй байх ёстой. Тэгэхээр тэр итгэл үнэмшлийг нь бол энэ аудит буюу хөндлөнгийн хараат ус аудит бол баталгаажуулж өгдөг. Энэ үйл ажиллагаа гэсэн үг. Аливаа байгууллагын үйл ажиллагаа эсвэл туслах хэмжээнд хөндлөнгийн хараат усаар хяналт шинжилгээ хийх энд нь бол тодорхой шалгуур тавиад үр дүнгийн тооцох ийм одоо хөндлөгөөний ажил гэж хэлж болно. Энгийн нэрхлэхэд бол за аудитыг бол дотор нь бол маш олон янзын чиг үүрэгтэй аудитууд байна. Энд бол өнөөдөр маш олон төрлийн аудитын чиг үүргийн төлөөлөлүүд ирсэн учраас би төрийн аудитын байгууллагыг төлөөж байгаахан төрийн аудит гэдэг одоо ямар үйл ажиллагаа вэ гэдэг талаас нь тайлбар өгье. Ингээд татвар төлөгчдийн одоо мөнгөөр бүрдүүлсэн төсвийг одоо засгийн газрын байгууллагууд хэрхэн үр дүнтэй өрөөгөөчтэй хариуцах юм агч одоо зарцуулж байна гэдэгт дээр бол хяналт тавьж байгаа олон нийтийн нэрийн өмнөөс одоо хяналт тавьж байгаа энэ үйл ажиллагааг эрхэлж байгаа бол төрийн аудит гэж байгаа. За төрийн аудитыг бол дотор нь бол бас 3 чиглэлээр явуулж ирж байгаа. Энэ дотор нь санхүүгийн тайлангийн аудит, гүйцэтгэлийн аудит, нийцлийн аудит гэсэн ийм одоо 3 төрлөөр явуулж байна. Ерөнхийдөө бол нийгэмд бол аудит гэхээр нэг хяналт шалгалтын байгууллага ялангуяа санхүүгийн аудитын талаас илүү их ойлгодог. Энэ нь бол бас манай төрийн санхүүгийн хяналт шалгалтын байгууллагын түүхтэй холбоотой болов гэж ерөнхийдөө боддог. 1922 оноос хойш бол хяналт шалгалтын хэц байгуулагдахаас эхлээд 95 он хүртэл бол төрийн хяналт шалгах байгууллага бол ерөнхийдөө санхүүгийн хяналт шалгалтын үйл ажиллагаа явуулж ирсэн. За ингээд 2003 оноос бол төрийн аудитын тухай бол батлагдсанаар бол аудитын үйл ажиллагаар гэдэг энэ чиглэл рүү бол нийлээд төлөвлөгөө орсон. Тэгэхээр манайд бол аудитын үйл ажиллагаа бол хяналт шалгалт зөвлөх үйлчилгээний чиг үүрэгтэй байдаг. Ерөнхийдөө бол хяналт шалгалтын чиг үүргэн сүлийн үед бол нэлээд давмгаалах хандлагатай байгаа. Ер нь дэлхийн нийтийн чиг хандлагаар бол аудит бол зөвлөх үйлчилгээ тал руугаа хөгжих ёстой. Өөрөөр хэлбэл ялангуяа одоо төрийн аудит бол төрийн байгууллагуудын үйл ажиллагаанд гарч буй алдаа дутагдлыг бол одоо суур хүчин зүйлийг олж тогтоогод тухайн алдаа зөрчил дахин давтагдахгүй байх чиглэл дээр нь бол тэрийг арилгах, зас залруулах тал дээр нь бол зөвлөх үйлчилгээ үзүүлэх энэ чиглэл бол. За төрийн аудит юм байж тэгвэл дотоод аудит гэж одоо чих юм юу? Ямар үйл ажиллагаанд эрхэлдэг? Тэгэхээр ер нь аудитын ерөнхий хоёр хэлбэр байгаа. Гадаад аудит, дотоод аудит гэж. Дотоод аудит нь бол ерөнхий утгаараа бол засаглал доторх гэж ярьдаг. Засаглалыг бид нэр ойлгохдоо бол нөгөө менежмент гэж ярьж байгаа. Менежментийн аудит л та. Тэгвэл дотоод аудит бол өөрөө хэн хийж ийна гэж. Тэгэхээр дотоод аудитор хийж байгаа. Дотоод аудитор өөрөө хэн бэ гэхээр нүдчих нь юм байна. Нүдчих. Тухайн байгууллагын. Харах, нүд, сонсох чиг. Чих. Зөвхөн энэ үүргээр хязгаарлахдаггүй.
Дотоод аудитор бол зөвлөгч юм. Дотоод аудитор эмч юм. Дотоод аудитор бол туслагч юм. Тэр битийг л дотоод аудитор бол хөдөлгөгч хүчин юм. Тухайн байгууллагыг бүхий л үйл ажиллагаанд гэдэг нь бол зөвхөн санхүүгийн дотоод аудит биш. Мэдээж зөвхөн санхүүгийн дотоод аудит гэдэг асуудал бол эрсдэлтэй холбогддог юм. Эрсдэл гэж юу юм гэж яриад ирэхээр байгууллага болгон эрсдэл нь өөр байдаг. Эрсдлийг өндөр дунд нам гэж ангилдаг бөгөөд өндөр эрсдэлтэй зүйл дээрээ аудиторууд аудитаа хийдэг. Тэгэхээр орчин цагийн дотоод аудитор яаж хөгжиж байна гэхээр түрүүний хэлсэн өндөр эрсдэлтэй аудит дээр гол талбараа болгоод хөгждөг юм учиртай юм аа гэж ингэж хэлдэг, ойлгодог, бүгдээр хэрэгжүүлдэг юм л юм байна л да. Ер нь бол аудит гэдэг утга нь бол наргиж хэлвэл ямар тач аудио машин бол биш юм. Ямар тач аудитор нь бол аудио машин зардаг хүмүүс бас биш юм. Яагаад аудит гэдэг үгийг гаднаас нь шууд хэрэгэлчих гэж. Латинаар бол аудит гэдэг үгийг бид нар шууд орчуулахдаа аудит гэж хэрэгэлсэн байна шүү дээ. За монголоор одоо орчуулвал магадлага юм да. Ямар нэгэн ямиг магадлалж нотлох юм байхгүй. Хэн нэгэн хүнээр өөрийнхөө одоо хийсэн ажлыг хэн нэгэн хүнээр магадлуулах хэрэгцээ нь бүх түвшинд байдаг. Тэгэхээр заашгүй энэ магадлуулж иж хэн нэгэн хүн итгэдэг, итгэсэн зүйлэнд нь өөрөө бизнесийн харилцаа явдаг гэж л үздэг. Чигдүнгээ та юу хэлэх вэ? Тэгэхээр одоо хүн төрөлхтөн бол мэдээллийн зуунд орж байна шүү дээ. Тэгээ ер нь энэ мэдээллийг одоо хүн хэрэгэлдэг. Тэгэхээр энэ мэдээлэл гэдэг юм хэрэглэхийн тулд тэр мэдээллийг баталгаажуулсан ийм одоо мэдээллийг бол хэрэгжилж ээж тэр мэдээллийн үнцийг тэр мэдээллийг үндэслэж ээж шийдвэр гаргах одоо асуудал бол зөв зүйтэй баталгаатай ийм одоо зүйл дээр тулгуурлаж мэдээлэл гаргадаг ийм зүйлийг энэ капиталист тогтолцоотой улс орнууд анхын зах зээлийн тогтолцоогоор хөгжиж байсан улс орнууд гаргасан байна л да. Эхлээд одоо юу гэхтэй эзэн хүн хөрөнгөө заалж удирддаг байсан бол хөрөнгө томроод асар том болоод ирэх алдтайд бол хөлөсний менежер гаргаж тэр бизнесээ удирдуулна. Бизнесээ удирдуулахаар тэр бизнесээ чинь бол одоо асар их хэмжээний тэр хүний хөрөнгийг хөдөлгөж тэрнийг захиран зарцуулна да. Тэгэхээр тэр захиран зарцуулж байгаа зүйлээ зөв бодиттой зарцуулж байна уугүй юу? Энэ миний хөрөнгө одоо өргөдөж байна уу, шамшигдж байна уу, хулгайлагдж байна уу, үр ашигтай өгөөжтэй явж байна уу гэдгийг одоо хянах. Энэ одоо онлын өмсөлөөс үүсэж энэ аудит гэдэг юм бол нэлээд одоо хэдэн зуун жилийн өмнө бол бий болсон байна. За Монгол улсд бол яг энэ одоо 1993 онд анхны аудит байгуулагдсанаас хойш 25 жилийн үржил явж байна л да. Тэгэхээр ерөөсөө энэ бол товчхондоо юу гэхтэй зэрэг аливаа одоо шалгууртай тийм одоо мэдээллийг тэр шалгуур цензуртэй нь харьцуулж зэрэгцүүлж ишиж гаргаж ирэхийг асуудлыг л одоо хэлээд байгаа юм. Хувийн одоо аудитын компаниуд ямар оролцоотой одоо төрийн аудит гэдэг ч юм уу тийм дотоод аудит гэдэг одоо байна л да. Тэгэхээр одоо энд ямар оролцоотой яаж ажилладаг юм? Хувийн гэхээс илүүтэй ер нь бол аудитыг одоо төрийн аудит, хараат бус аудит гэж ингэж нэрлэдэг байгаа. Хараат бус гэж нэрлээд нөгөө хувийн гэдэг үг хэрэглэхгүй ийм тохиолдол байна л да. Тэр нь гол учир утга нь болохоор зэрэг яг хөндлөнгөөс мэрэгжлийн байр сууриас тэгээд тухайн бизнесийн процесс одоо нэгтлэн бот бүртгэлийг бол бизнесийн хил гэж нэрлэдэг. Тэр нэгтлэн бот бүртгэлээр дамжаад хөтлөгдөд гараад ирсэн үр дүн нь бол санхүүгийн тайлан. Тэр нь бол бизнесийн тойлно. Тэгэхээр одоо хөндлөнгийн аудитын байгууллага бол бусдаас одоо тэр бизнес эрхлэгчид тэрний удирдлага мөн төрөөс хараат бус байдлаар одоо аудитыг хийж гүйцэтгэх тэр олон улсын болон үндэсний стандартыг баримтлаад байгууллагын гаргацсан санхүүгийн тайлангуудын болохоор бас ямар стандарт үзэл баримтлалын дагуу бэлтгэх ёстой вэ? Тэр шаардлагатай жишээд ингээд дүгнэлт гаргах байдлаар оролцдог. За төрийн аудитын байгууллагада бид нэр одоо хараат бус аудитын байгууллагууд ямар хэлбэрээр оролцож байна вэ гэхээр төрийн аудитын байгууллагын хүн хүч нөөц бололцоогоор хийх бололцоогүй ажлууд дээр гэрээний үндсэн дээр бол аудитын үйлчлэгээ үзүүлэх байдлаар оролцож байна төрөлттэй холбоотой хувьд. Түүнээс гадна ерөнхийдөө бусад одоо бирж дээр болон
гаднаас санхүүжилт татах гэсэн ч юм уу эсвэл одоо бусад хөрөнгө оруулагчдын сая жигдэн гуан хэлдэгчлэн хэрэгцээ шаардлагыг хангах зорилгоор одоо гэрээ байгуулж үүсгэж байгаа. Тэгэхээр аудитыг яагаад хөсөлж шийдэх ёстой юм, зүгээр ингээд бэлтгээд нэгтлэн бодогч мэрэгжлийн хүн бэлтгээд гаргаад ирсэн санхүүгийн тайланг шууд аваад ягаа шийдвэр гаргаж болдгоо юм гэхээр аудит өөрөө тэр санхүүгийн тайлыг яг үнэн зөв гарч үгүй юу гэдгийг тогтсон стандартаа жишиж одоо бүх нотлохоогоор нь хангаад энэ яг үнэн байна гэдэг дээр нь баталгаа нэмэлт ихтгэл үнэмшдэр ихс баталгаа гаргадаг учраас тэр нь өөрөө хөрөнгө оруулах шийдвэрээ гаргахад нь дэмжлэг үзүүлж байгаа. Мэргэжсэн нэгтлэн бодогчдын институт төлөвлөлт хайрсан. Тэгэхээр одоо энэ байгууллага маань аудитэд одоо ямар хамаатай болж тарах вэ? Аудитын олон төр төлбөрийн тухай ярьлаа шүү дээ, тийм ээ. Дотоод аудит, төрийн одоо аудит гэдэг. Тэгэхээр зэрэг Монголын мэргэжсэн нэгтлэн бодогчдын институт бол мэргэжлийн байгууллага. За яг ямар чиглэлээр энэ аудитын чиглэлүүдээр илүү хүргэлэхээр санхүүгийн тайлангийн аудитэд хандах одоо хандлага, санхүүгийн тайлангийн аудитыг хийж гүйцэтгэх тал дээр бол одоо аудитын компаниудыг, аудитын байгууллагуудыг мэргэжлийн арга зүй, удирдамж зөвлөгөөгөөр хангаж идэг ийм байгууллага байж байгаа. Зөвхөн санхүүгийн тайлангийн аудитын хувьд. Өөрөөр хэлэх юм бол нөгөө үйлчлүүлэгч байгууллагын одоо гаргасан санхүүгийн тайлангууд нь үнэн зөв илэрхийлэгдсэн эсгэд л үнэлгээд өгнөлт өгдөг компаниуд тэр чиглэлээр үнэлгээд өгнөлт өгж байгаа аудитыг л бид нар санхүүгийн тайлангийн аудит гэж нэрлэдэг байгаа шүү дээ, тийм ээ. Энэ чиглэлд нь л одоо аудитын компаниудыг арга зүйн зөвлөгөөр хангадаг ийм байгууллага байгаа. Тэгэхээр үзэгчд одоо ингээд 6 янзын байгууллага тэгсэн мөртлөө аудит яриад байдаг. Гагчиж магадгүй л дээ. Цангийн яам мөртлөө байж байдаг. Үндэсний аудитын газар байж байдаг. Дотоод аудит байдаг. Тэгээ хувийн одоо юу гэдэг нөгөө хараад бус аудит гэж байдаг. Нэгтлэн бодгийн та бүхний дотоод одоо ажлын уялдаа холбоо ямар байдаг юм бэ гэж асуумаар байна л дээ. Юун дээр та бүхэн зангиддаг юм? Яагаад ийм олон байгууллагын аудит гэдэг зүйлд рүү ийм хамаатай байдаг юм бэ гэж? Тэгэхээр энэ олон одоо төлөөллүүд ямар харилцан хамааралтай ажилладаг вэ гэхээр одоо төрийн аудитын байгууллагын хувьд бол засгийн газрын байгууллагууд одоо илүү төрийн байгууллагууд илүү төвлөрч одоо аудитын үйл ажиллагааг зохион байгуулдаг. За энэ дээр бол Монгол улсын хэмжээнд бол санхүүгийн тайлангийн аудитыг тухайлбал 6500-аад байгууллагт бол хийхээр одоо ийм одоо зах зээл байна. Одоо бидний хувьд. Энэ дээрээс нэмээд одоо тухайн жил бүр одоо гүйцэтгэлийн болон нийцлийн аудит бол 400 гаруй хийж байна. Тэгэхээр энэ төрийн аудитын байгууллагын ачаалал хүний нөөц өнөөдөр төрийн аудитын байгууллага 22 аймагт салбартай нийтдээ 300-аад хүний бүрэлдэхүүнээр энэ ачаалал одоо ажлыг хяналтын үйл ажиллагааг бол авч явж байна. За энэ дээр бол төрийн аудитын байгууллагын зүгээс одоо өөрийн хүний нөөц болон санхүүгийн нөөцийн ачааллыг одоо хөнгөвчлөх одоо үүднээс бусдаар одоо гэрээгээр үйлчлэгээ явуулах энэ тал дээр бол хараацсан аудитын компанитай ажиллаж байна. За нөгөө тал дээр бол сангийн яамтай бол сангийн яамны нэгтлэн бод бүртгэлийн бодлогын газар бол стандартын нэгтлэн бод бүртгэлийн стандартын хороо гэж байдаг. Энэ стандартын хороонд бол бас энэ байгууллагуудын төлөөлөл байдаг. Энэ дээр бол олон улсын шинээр гарч байгаа болон шинжилэгдэж байгаа одоо тэр стандартуудыг бол нутагшуулах юм ажил байдаг. Энэ дээр бол төрийн байгууллагууд хамтарч ажиллах хэрэгтэй. Энэ дээр бол улсын хувийн сектор гэлтгүй бол Монголын одоо хяналтын байгууллагуудын салбартуудад энэ стандарт бодлогуудыг одоо зарчмуудыг яаж нэвтрүүлэх үү гэдэг дээр бас хамтарч ажиллах. Би танаас нэг зүйл асууя. Одоо эн чинь 6500 орчим байгууллагын 300 гаруй аудиторууд одоо хянаж шалгах нь шүү дээ. Тэгэхээр одоо та бүхний хүний нөөц чи одоо тэгээд хангалттай байдаг. Энэ чинь би миний олж одоо унш судалснаар бол 6 сарда багтаагаад улсын хуралд энэ аудитын одоо өгөх ёстой байдаг юм билээ шүү дээ. Тэгэхээр энэ хугацаанд тэгээ амжих уу? 6 сарын хугацаанд 6500 байгууллагыг энэ дээр болохоор бид нар бол бас жилд бол нэг 6500 байгууллагаас нэг 3500 орчимд нь бол аудит хийж хүрэлцэж байгаа. Энийг мөн одоо өөрийн хүчээр хийх болцоо авахгүй 60% нь бол төрийн аудитын байгууллагын хүчин чадал хүрч байна. За 30 гаруй хувийг бол хараацсан аудитын компанид гэрээгээр явуулж байна. За тэгээ энэ дээр бол төсвийн тухай хуулиар бол 4 сарын 25 гэхэд бол энэ төсвийн шууд захирагчдаас хуулаа ерөнхийлөн захирагчдын энэ бүх одоо санхүүгийн тайланг баталгаажуулах үйл ажиллагаа бол дуусч 6 сар гэхэд бол засгийн газрын нэгдсэн тайлан бол улсын хур дөрвөн мөрөгдөх хэвээр. Энэ дээр бол бүх нөөц болцоогоо байцлаад бид нар бол энэ төсвийн цаглбарт хугацаанд багтаагаад хувийн хвшлийн энэ байгууллагуудтай хамтарч одоо ингэж юу ах хүчин чармайлт гаргаж ажиллаж байгаа. Энэ дээр бол цаашдаа бол
энэ төсвийн цаглбарт хугацаа болон энэ хүний нөөц зохицуулалтын тал дээр бол бас бодлогоор бол төрөөс дэмжих нэг анхаарч үзэх юм шаардлагууд байгаад байгаа. Манай нэвтрүүлэг гэрэлтэй цонх гэдэг үчиг хэлбэр байдаг л да. Тэгээ зүгээр та бүхэнтэй холбоотой гарсан яриа юм шиг байна. Гэрэлтэй цонх гэдэг та бүхнийг бол салбарын чинь бол тэгж бас явуулдаг юм шиг байгаа. Тэр хувийн аудитын одоо юу нэг хараад бус аудитын одоо төрийн аудитын одоо хүн хүч хөрөлцөх байгаа гэрээгээр ажилладаг гэдэг тэглэн шүү дээ. Тэгэхээр та бүхний одоо энэ хийсэн одоо аудитэд итгэх гэдэг ч юм уу те үнэн бодит гэдэг зүйлийг одоо хэн хянаж шалгаж хөндлөнгөөс үзэх юм. Төрийн аудитын байгууллагын захиалгаар гүйцэтгэж байгаа аудитын хувьд хэрэглэгч нь одоо захиалагч байгаа хэрэглэгч нь бол үндэсний аудитын газар уу төрийн аудитын байгууллага гэж ойлгох хэрэгтэй. Бусад одоо харилцагч үйлчлүүлэгчтэй үзүүлж байгаа аудитын хувьд аудитын олон улсын стандарт нь өөрөө процедурын тогтоогоод өгсөн, стандартчлаад өгсөн. Тэвэнд нь хуулиар аудитын тухай хуулиар болохоор сангийн яам чанарын хяналт тавих ийм тогтолцоотой. Олон улсын одоо Монголд үйл ажиллагаа болж байгаа олон улсын аудитын байгууллагуудын хувьд бол бас глобал одоо байгууллагаас 3 жил тутамд тухайн аудитын одоо Монгол улс дахь жишээ нь аудитын байгууллага нь холбогдох олон улсын стандарт тэр олон улсын брэнд нэрээр үйл ажиллагаа болж байгаа тэр байгууллагынхаа шаардлагыг хангаж ийн үгүй гэдэгт нь 3 жил тутамд бас чанарын хяналт хийгээд шалгаа явуулдаг. Байгууллага өөрөө дотроо бас чанарын хяналтын тогтолцоо бий болгоцсон. Аудитын байгууллага доторх аудит өөрөө хэдэн багуудад хуваагддаг. Багууд дотроо бол бүрэлдэхүүн нь бас 1-2 хүн биш. Одоо туслах ажилтнууд, мэрэгжилтэн, тэгээд багийн ахлагч гээд. Тэгэхээр шатлсан төвшөнд бол чанар хянагдаад, менежерийн төвшөнд агч хянагдаад, хамгийн сүүлд гарын хэсэг зурх эрхвхий одоо захирлуудын төвшөнд эцсийн чанарын хяналт хийгдэж үр дүн гардаг. Тэгэхээр нэлээд ийм стандартчлагдсан, хатуу тогтоогдсон дүрм журм процедураар явагдаж эцсийн одоо дүгнэлт гарах процесс бол хийгддэг байна. Сангийн яам. Яг энэ аудит дээр одоо юу гэдэг ямар байдлаар оролцоод байгаа юм. Ер нь олон талаар оролцсон. Түрүүний хэлснээр бол бид нар санхүүгийн тайлангийн аудитын төлөөлөл энд байгаа учраас тэгэхээр бид нар юунд аудит хийх гэж байна гэдэг асуулт яригдана. Тэгэхээр санхүүгийн тайлан гэдэг асуулт яригдана. Түрүүний хэлснээр санхүүгийн тайлан бол тухайн байгууллагын одоо тойл. Тэгэхээр санхүүгийн тайлан бэлтгэж байгаа одоо нягтлангууд маань бол тэр тайлангаа бэлтгэхдээ олон улсын стандартын дагуу бэлтгэх ёстой. Нягтлан бот хүртгэлээ олон улсын стандартын дагуу. Тэгэхээр тэр стандартууд маань бас олон улстай бол хуваагдаад олон янзаар одоо хэрэглэгдэж байна л да. Тэр зориултаас хамаарат одоо төсөвт байгууллага одоо улсын секторын байгууллага байх юм бол улсын секторын нягтлан бот хүртгэлээ олон улсын стандарт. За хувийн одоо өөрөлдөл бизнесийн байгууллага байх юм бол санхүүгийн тайлгын олон улсын стандарт гэсэн нэртэй стандартыг хэрэглэнэ. Тэгээ бизнесийн байгууллага нь өөрөө томоохон групп хойлдог үндэстэн дамсан корпорац ингээд томоохон хэмжээтэй байх юм бол зарвар өргөн байх юм бол тэр бүрэн стандартыг хэрэглэнэ. Хэрвээ жижиг дунд хэмжээний аж ахуйн нэгж байгууллага байх юм бол жижиг дунд аж ахуйн нэгж стандарт хэрэглэнэ гэх мэтчлэн ингээд стандарт маань нөгөө байгууллагын цар хүрээндээс хамаарат өмчлөөс хамаарат өөр хэрэглэгдэж байгаа. Тэгээд тэр стандартын дагуу тайлан гарч үгүй юу гэдэгтээ хийж байгаа тэр аудитын баталгаажуулалтын үйлчилгээ нь мөн олон улсын стандартын дагуу хийгдэн шүү дээ. Тэгэхээр энэ олон стандартыг бол сангийн яам зохицуултыг хийж гэж байгаа. Өөрөөр тэр олон улсын стандартыг орчуулах, тэр хэрэглэгчдэд хүргэх тийм үү, тайлбарлах, зөвлөх энэ бүхий л ажлыг бол сангийн яам бодлогын төвшөнд бол хэрэгжүүлнэ. За үүнд бас манай мэрэгжлийн байгууллагуудын оролцоо байгаа. Тухайлбал одоо Монголын мэрэгжлийн технологийн институт бол аудитын олон улсын стандарт, тэгээ нөгөө аж ахуйн нэгж байгууллагуудад мөрдөгддөг нягтлан бот хүртгэлээ олон улсын стандартуудын гаргаж байгаа. Тэрний одоо орчуулга болон хэрэглээний тайлбар аргачлал бэлтгэх үйл ажиллагаан дээр бол сангийн яамтай хамтарч ажиллаж байгаа жишээтэй. Нэмэлт асуулт асуухад одоо төрийн аудитын танаа одоо үндэсний аудитын газрын төсвийг сангийн яам хөтлөж байгаа. Үндэсний аудитын төсвийг улсын хурл. Улсын хурл. Тэгээд сангийн яам болохоор шууд танаа ямар харилцаатай байх вэ? Ерөнхийдөө бол төрийн аудитын тухай хуульд бол 13 онд өөрчлөлт оруулсан. Энэ дээр бол санхүүгийн одоо төсвөө, жилийн төсвөө бол улсын хурлын төсвийн байнгын ороонд хөргүүлээд төсвийн байнгын ороо бол улсын нэгдсэн төсөвд бол шууд хөргүүлэхээр ийм одоо хуулийн заалт байгаа. Гэвч бол энэ бол бодит байдал дээр хэрэгжилт бол хангалтгүй. Ягаад гэвэл буцаад засгийн газраас энэ нь бол хянагдаад төсвийн байнгын ороос буцаад засгийн газрын
хяналтаар дамжаад ингээд хасагдах юм уу, танагдах одоо ямар нэгэн хяналтын юм үйл ажиллагаа явуулдаг учраас энэ дээр бас санхүүгийн хувьд хараа тус байдал хангагдж байгаа гэвэл одоо энэ дээр бол бүрэн хангагдах. Сангийн яамны үйл ажиллагааг одоо бас төрийн аудит хийх яах вэ? Тэгнь. Шалгах уу? Тэгнь. Сангийн яамны төсвийн зарцуулалт тийм ээ түүний тайлагнал дээр бол үндэсний аудитын газар дүгнэлт өгнө. Тэгээд төсөв дээрээ санал өгдөг газрыг юу гэдэг ингэ хянаад иж болд юм. Харин энэ дээр бол ерөнхийдөө бол Энтасаа гэдэг олон улсын байгууллага байдаг. Аудитын төрийн аудитын дээд байгууллагуудын одоо олон улсын дээд байгууллага гэж явдаг. Энэ байгууллагаас бол хэд хэдэн одоо тийм ерөнхий зарчмуудыг бол олон улсын аудитын дээд байгууллагуудад бол санал болгодог. Энийг бол өөрийн одоо хууль тогтоомжтой суулгаж ажиллахыг бол уриалдаг. Энэ дээр бол нэгдүгüүрт нь бол бүрэн эрх тогтолцооны хараа тус байдал, хоёрт нь бол зохион байгуулалт аудит хийж байгаа хүмүүсийн хараа тус байдал, гуравт нь бол санхүүгийн хараа тус байдал гэсэн ийм одоо гурван хараа тус байдлыг одоо төлөвшөөж ажиллаач гэдэг ийм одоо стандарт зарчмуудыг бол тавьдаг. Ингээд төрийн аудитын байгууллага бол 2006 оноос хойш бол 3 удаагийн олон улсын аудитын дээд байгууллагаар бол түншийн үнэлгээ хийлгэсэн байгаа. Энэ дээр бол Английн аудитын газраар 2 удаа, Норвегийн аудитын газраар 1 удаа ингээд үйл ажиллагаандаа бол түншийн үнэлгээ хийлгээд энэ хараа төрийн аудитын байгууллагын хараа тус байдал бол анхаарах төвшөнд хүрхүүц хэмжээнд болсон байна гэдэг ийм бол сануулгыг бол удаа дараа бол олон улсын байгууллагаас бол Монгол улсын засгийн зэрэг хурдлуулдаг. Тэгвэл би зочдоос нэг зүйлийг асууя. Саяны их бол дараагийн хэлдэг шиг олон улсын байгууллагууд төрийн одоо энэ аудитын хараа тус байдал одоо алдагдсан байна гэдэг одоо хөндлөнгийн байгууллага хэлсэн гэдэг гэж шүү дээ. Энэтэй та бүхэн санал нийлэх үү? За би нэг хэлье. Ер нь аудитын ажил бол өөрөө стандарттай. Дэлхийн дахинаараа хүлээн зөвшөөрсөн стандарттай. Олон улсын хэмжээнд шүү дээ. Аудитын үйл ажиллагаа бол энийг хэрэгжүүлж байгаа хүн бол өөрөө ёс зүйтэй. Дэлхийн хэмжээнд одоо батлагдсан ёс зүйтэй. Тийм учраас бол одоо нэгдүгээр стандарттай. Дараа нь бол тэр хууль тэр тухайн орны болоод олон улсын хууль дүрмийг баримтлана. Хууль эрх зүйн талаас. Нөгөө талдаа бол одоо ёс зүйтэй. Ийм одоо үйл ажиллагаа шүү дээ. Ингээд ер нь аудитын байгууллага аудитор хүний одоо хамгийн нандин зүйл бол хараа тус байх асуудал. Тийм учраас энэ хараа тус байж сая одоо тэр мэдээллийн ихтгэл үнэмшилтэй тэр одоо дүгнэлтийг бол гаргадаг. Тийм учраас энэ одоо аудит гэдэг энэ юм бол хараа тус гэдэг талаараа ямар нэгэн нам, эвсэл тийм ээ. Одоо ямар нэгэн засаг төр яг бүлэглэл янз бүрийн юмнаас бол ангид гадуур. Тэрний одоо тэрүүнтэй бол яахгүй. Тийм учраас тэнд бол цээжний пангаар одоо аливаа юмд одоо сэтгэлийн хөдлөөр юм уу, ямар нэг юмны захиалгаар юм уу, ямар нэг юмны одоо юугаар ингэж одоо асуудалд бол ханддаг. Яг тийм байх ёстой гэж ярьж байна. Гэтэ өнөөдөр яг нөхцөл байдал яг ийм байж чадчихна уу? Чадна. Чадах одоо асуудлын төлөө энэ байгууллагууд сууж байгаа. Одоо энд сууж байгаа 6 төлөөлөл бол том утгаараа бол Монголынхаа эх орныхоо төлөө, Монголынхаа ард түмний төлөө, энэ тусгаар тогтнолын төлөө, үндэсний аюулгүй байдлын төлөө энэ одоо Монгол улсын эдийн засгийн тоо мэдээллийг шудраг, эл тод байлгахын төлөө ингэж одоо ажиллаж байгаа улсууд. Их том ерөнхий утгаар нэрх юм бол. Тийм учраас бол энэ хүмүүсүүд тангараг өргөнө. Ёс зүйн дүрм мөрдөн дэлхийн одоо хэмжээнд бол ийм яма хийж чадахгүй бол тэр олон улсын стандартыг мөрдөнө. Ийм юм хийж чадахгүй бол энэ аудитын байгууллагууд өөрөө энэ зах зээлээс шахагдах, арчигдах, зайлах ийм учиртай. Та төрийн аудитын байгууллагын талаар түрүүний хэлсэн, инх болдрога хэлсэнтэй санал нийлэх үү? Тий. Төрийн аудитын байгууллагын хувьд бол одоо төрийн төсөв, төрийн одоо мөнгө биш үү? Төрийн татвар төлөгчдийн мөнгөөр одоо үйл ажиллагаа явуулж байгаа төрийн төсөв, төрийн одоо захиргааны төв байгууллагууд тийм үү? Хүчний байгууллагууд энэ чиглэл дээр мөн одоо төрийн нэрийн өмнөөс төрийн одоо нэрээр гаднаас орж ирж байгаа зээл тусламж тийм үү? Энэ зүйлүүдийн одоо ашиглалт, зарцуулалт тэрнийг одоо зөв үр ашигтай зарцуулж яах үгүй гэдгийг л одоо шалгадаг байгууллага шүү дээ. Тий, хараа тус байдал дээр. Тий, хараа тус байдал. Хараа тус байдлын хувьд бол байлгүй яг энэ чинь өөрөө тэр Энтасаа гэдэг дэлхийн одоо төрийн аудитын дээд байгууллагын тунхаг бичиг гэдэг одоо
100 шахам 100 гаруй 150 орныг одоо игнэнд нэгтгэсэн бас одоо олон жилийн одоо ийм том одоо байгууллага шүү дээ. Ингээд одоо юугаар явна. Тэгэхээр би танаас уучлаарай. Бидний 60 минут байгаа. Тэгэхээр энэ сэдв мөн өөрөө том сэдв учраас хэдвэл товчгоо тодорхой үз бодлоо илэрхийлье гэж бодож байна. Төрийн аудитын байгууллагын хараа тус байдал дээр зүгээр нэмэлтээр хэлэхэд түрүүн энх бол дарга хэлсэн нөгөө аудитын үйлчлүүлэгчээс хараа тус байх хэрэгтэй гэх тийм ээ. Гэтэл төрийн байгууллагууд төрийн институтийн хоорондын хамаарлаас болоод 100% хараа тухай асуудал бол харьцангуй ойлголт үүж байгаа. Та сая хэллээ шүү дээ. Төсвийг нотолдог, шалгадаг. Тэгээ яаж та бивэнээс хараа тус байх юм бэ гэж. Тэгэхээр зэрэг энтасай гэдэг төрийн аудитын байгууллагуудын дээд байгууллагаас энтэй холбоотойгоор ямар зарчим тодорхойлж өгсөн бэ гэхээр зэрэг энэ төрийн аудитын байгууллагын ийм уялдаа байгаа учраас хараа тус байдлыг нь үндсэн хуулинд тодорхойлох замаар шийдвэрлэж өгөх хэрэгтэй гэсэн гарцыг нь заагаад өгсөн байж байгаа. Нөгөө талаас түрүүн санхүүжилтийн хувьд хараа тус байх хэрэгтэй хэлсэн тийм ээ. Энэ нь өөрөө хангалттай төсөвтэй байх, тэрнийгээ өөрөө шууд захиран зарцуулдаг эрхтэй байх тухай асуудал үүж байгаа. Тэгэхээр зэрэг бас одоо энэ төсвийн асуудал бол шууд одоо нөгөө төсвийн байнгын улсын хурлаар батлагддаг ч гэдэг юм уу тийм ээ. Энэ одоо санхүүжилтийн асуудлыг тогтолцооныхын хувьд шийдэх ёстой гэсэн тэр зарчмыг нь бол энтэн сая гээд одоо тэр төрийн аудитын байгууллагуудын дээд одоо холбоо нь бол зарчмын тунхаглаа заагаад өгсөн. Энүүнд нийцүүлээд одоо Монгол улсын төрийн аудитын байгууллагын одоо тэр санхүүжилт хараа тустай асуудлуудыг нь бид нар зарим одоо хууль эрх зүйн орчинд өөрчлөлт хийх замаар зайлшгүй одоо сайжруулах шаардлага байгаа юм. Тэгж чадахгүй байгаагаас болоод бид нар сүүлийн хэдэн жилүүдэд үндсэндээ сануулга аваад байна гэсэн үг ч ер нь бол тийм ээ. Сануулга аваад байгаа юм зүйл. Тэгэхээр зэрэг бид нар энийг ер нь бол шийдэхийн төлөө бол бас ажиллах хэрэгтэй. Хараа тус аудитын одоо байгууллагын хийсэн аудитыг төрийн аудитын байгууллага баталгаажуулна гэж би ойлгоод байгаа. Тийм үү? Манайхаа гэрээгээр ажилласан тохиолдолд одоо манай ажлын гэрээсэн тохиолдолд манай нэрийн өмнөөс гүйцэтгэж байгаа тохиолдолд бол тэн дээр баталгаагийн төрийн аудитын байгууллага. Тэгвэл би надад нэг ийм асуулт байна. Төрийн өмчийн компаниуд туузаараа аудит хийх компаниудаас сонгодог юм байна. Ингээд судлаад байх. Тэгээд үн хөлсөөд эдгээр компанитайгаа бас тохирох эрх нь байдаг. Тийм биз? Тэгэхээр одоо өөрийнхөө шалгах компани өөрөө сонгоод тэгээд хэдэн төгрөг өгөх үү яах уу гэдгийг ажлын үйлс өгөх үү яах уу гэдгийг шийдээд ингээ хийлгэж байгаа тохиолдолд тэр нөгөө шалгуулж байгаа байгууллагаас хараа тус байна гэдэг асуудал нь ямар байх юм? Тэгээд тийм орчинд хийсэн аудитыг энд баталгаажуулна гэхээр ямар байх юм гэдэг. Тэр үед хувийн аудитын хараа тус аудитын компаниуд мэдээж одоо за хувийн байгууллага гэж учраас ашигын төлөө явж магадгүй. Тийм биз? Тэгэхээр зарлаа нөхөж таарна. Аудит хийсүнгээ цалин үйлсийг өгч таарна. Тэгэхээр ийм тохиолдолд чинь тэр аудит нь яаж идэх юм бэ гэж. Тэгэхээр та бүхэн ийм тохиолдолд яаж тэрийг баталгаа өгөх юм бэ гэдэг асуудал байна шүү дээ. Энэ дээр бас төрийн аудитын байгууллагын хувьд бол төрийн аудитын тухай хуулийг бол мөрдөж ажилладаг. За аудитын үүнээс гадна бол аудитын тухай хууль гэж байгаа. Мөн компани тухай хууль гэж байгаа. Компани тухай хууль дээр болохоор болвол тухайн одоо төрийн өмчт байгууллагын тууц нь өөр аудит хийх компаниас сонгоно. Аудитын тухай хууль дээр нь болохоор компани тухай хуулиа баримтлах ийм байдлаар бол зохицуулж өгсөн байгаа. За төрийн аудитын тухай хуульд нь бол төрийн өмчт болон төрийн өмчийн оролцоотой бүх аж ахуйн нэгжүүд болвол санхүүгийн гүйцэтгэлийн нийслэлийн аудит хийн гэдэг ингээд тохирцуулаад оруулсан байдаг. За энэ дээр бол бодит амьдрал дээр бол зөрчлүүд гардаг. За энэ таны саяны ярьж байгаа энэ асуудлыг зохицуулах үүднээс бол өнгөрсөн жил бол төрийн аудитын байгууллагаас бол нэг хууль зүйн ямар захиргааны хэм хэмжээний акт бол гаргасан байгаа. Энэ дээр бол бид нар за нэгэнт бол компани тухай хууль дээр ингээд заацсан. Аудитын тухай хууль, компани тухай хууль бол хүчин төгөлдөр мөрдөгтэй явж байгаа тохиолдолд бол бид нар энэ хүчин төгөлдөр хуулийнхаа заалтыг бол хүндэлнэ. Гэхдээ энэ байгаа энэ хяналтыг чинь төрийн өмчт компаниуд одоо завших байт юм уу те буруугаар эргүүлэх ийм одоо нөхцөл байдал үүсэж байгаа учраас бид нар энэ журмаараа бас тодорхой хэмжээнд тэр сонгон шалгаруулалт гэдэг юм уу те тэр гүйцэтгэлийнх нь явц одоо хяналт тавих эргээд одоо хараа тус аудитын компани хийгээд ирж байгаа тайлан дээр нь бас давхар хяналт хийгээд тайлан баталгаажуулсныхаа дараа тэр тухайн байгууллагатаар төвөрчилсөн байдлаар бол хараа тус аудитын компаниг одоо тэнд хэрхэн ажилласан тал дээр бол үнэлгээний тусгай заавар үнэлгээний шалгуур үзүүлэлт гаргаад бас ингэж ажиллая гэдэг байдлаар бол хоёр хууль бол хоорондоо зөрчилдөд байна гэж ойлгож байна уу? Яг энэ тохиолдолд. Тэгээд наад хуулийн чинь мэдэн жил биш 15 оны хуулиар компани хуулиар зохицуулахаар одоо шийдэгдсэн байж байгаа байхгүй юу? Тэгэхээр чинь ийм асуудал үүсэх. Тэгэхээр наадах чинь угаасаа Монгол улсад компани гэдэг нэг статустай байгууллага байхгүй юу? Тэр нь бол одоо хязгаарлалт дээр хэвштэй компани, бүрэн бус хариуцлагатай компани гэж байгаа. Тэр компани хуулийн дээр бол
өмчийн одоо юуг бол харгалзахгүйгээр энэ хуулиар бол одоо явна гэсэн энэ хуулийн зайлттай байхгүй юу? Компани хуулийн дээр. Тийм учраас бол тэрнийг иш үндэс болгоод ер нь одоо Монгол улсын хэмжээнд байгаа бүх компаниуд бол компани тухай хууль гэдэг нэг том суур хууль байгаа байхгүй юу? Тэр суур хуулиараа явъя. Тийм учраас бол тэрнийг одоо тэр компани одоо тогтолцоон дээр тэрнийг удирдах байгаа дээд байгууллага нь юу гэхээр тэр нөгөө төлөөлөн удирдах зөвлөлгээд юмнууд байж байгаа шүү дээ. Тэр байгууллагын эрх мэдэл нь бол тэр аудит гэдэг юмаа сонгох, тэр үнтэйгээ үн хөлсөө тохирох асуудлыг бол хуулийн заагаад өгсөн. Инээс өөр гарц бол байхгүй. Зүгээр ер нь бол одоо шүү дээ. Эцсийн дүндээ бол дээд одоо эрх нь бол тэр хувьцаат компани гэдэг хувьцаат компани эзэн бол тэр хувьцаа эзэмшдийн одоо төлөөлөл тэрнийг эрхийг одоо хэрэгжүүлж байгаа байгууллага түүц шүү дээ. Юу. Тийм учраас тэрнээс дээгүр одоо тийм эрх ашгийг хамгаалах тийм субъект бол байхгүй байна. Тэгэхээр би миний асуулт бол ингэж байгаа. Би одоо чимсрэн даргыг таньдаг. Тэгэхээр тууз нь танаар хэлгээ гэдээ би одоо шийдчихлээ гэж бодлоо л да. Одоо би компанида. Тэгээ би танд хэдэн сая төгрөг өгнө гэсэн тохиол эн чи яаж үнэн байх юм бэ? Яаж баталгаатай байх юм бэ гэж асуух. Тэр за ер нь энэ өнгөрсөн хугацаанд хуулиуд дээр ийм нөхөө одоо шууд нэг мөр шийдэгдээгүй юм асуудлууд бий л дээ. Хуулийн өөрчлөлтүүд дээр бид нар яригдчихэж байгаа. Тэгээ аль аль практикаар нь бол бас практик дээр туршаад үзсэн юм би. Одоо үндэсний аудит өөрсдөө хийх эсвэл одоо хараат бас аудитын компаниар хийлгэх эсвэл тууз нь өөрөө аудитын компаниа сонгоод хийх гэх тийм үү. Энэ зөрчилтэй зүйлүүд бий. Нэг компани дээр тууз нь сонгоод одоо аудит хийж байгаа тохиолдолд би төрийн аудитаас хуваарлаад давхцсан тохиолдолд практик дээр бас гарч ирсэн. Зүгээр яг энэ дундаас ингээ харж байхад энэ хугацаанд харж байхад яг 100% төрийн өмч оролцоотой компанид бол араа өөр баймир юм шиг байгаа. Би бол дундын хуулбар бол зохицуулбал цааш тус хэрэгтэй байж магадгүй юм байгаа. Хуулийн дээр аль аль хуулийн дээр өөр байгаа ч гэсэн 100% одоо төрийн өмчлөлтөй компани бол тэр чинь төрийн өмчийг хөдөлгөж байгаа гэсэн чинь тэрнгээр үйл ажиллагаа явуулж байгаа гэсэн. Тэгэхээр тэр компанид бол магадгүй тэр үндэсний аудит одоо өөрөө хийдэг эсвэл 3 дахь одоо хараат ус аудитын компаниараа хийлэгдэг ийм хувилбараар явахд бол болохгүй юм байхгүй. Тэр бол өөрөө 100% одоо төрийн өмчтэй компани учраас төр өөрийнхөө өмчөнд хяналтан тавьж байна гэдэг утгаараа бол болох талтай. Гэтэл зарим одоо тийм ээ өөрөлдвөл 100% биш одоо тодорхой хувь нь хувийн өмчлөл орцсон. Тийм одоо төрийн өмч оролцоотой компаниуд дээр бол тууз нь байвал зохистой байж болох энэ гарц бол бас сүүлийн үеийнхээ мэргэжилтүүдийн хувьд бол бас нэлээд яригдж байгаа. Хуулийн дээр бол хоёр дэш ингээд зөрчилтэй юм асуудал бол гарцсан асуудал бол байгаа. Баян мөнгө энэ дээр юу хэлэх вэ? Үнэхээр ийм тохиолдолд компаниуд би бол үн хөлстэй холбоотой хараат ус байдал алдагдана гэдэг тэр концепцтэй санал нийлэхгүй байна. Яагаад гэвэл одоо бид нэр дэлхийд дээр бараг 200 гаруй жилийн хугацаанд хөгжөөд ирсэн аудитын хараат ус аудитын хөгжлийн төвөөс харахад энд бол үйлчлүүлэгчид үнийн саналаа өгдөг. Гэрээ хийгээд төлөөлөл үзэх зөвлөлөөс нь аудиторын томлоод тэгээд эргээ тайлагнадаг систем байна. Өөрөөр хэлбэл өөрөөс нь мөнгөний аваад аудитын үйлчлэгээ үзүүлээд эргээд тайлагнадаг систем шүү дээ. Хэрвээ хараат ус байдал энэ харилцаанаас болоод зөрчигдөнө гэж үзвэл бүхэл байгууллага дээр энэ байдал байгаа шүү дээ. Одоо зөвхөн төрийн өмчтэй компани гэхээр тууз төлбөрийн төлөөд аудит хийлэгчээр хараат ус байдал алдагдчихдаг. Хувийн хвшлийн аж ахуй нэгжүүдэд төлөөлөлт зөвлөл нь аудитороо томлоод хийгдэхээр хараат ус байдал алдагддаггүй гэсэн тийм зарчим байхгүй. Энэ бол үний хөлс бол ямар нэгэн хэлбэрээр ажил хийж байгаа бол тэнд санхүүжилт тэр ажлаа хийсний төлөө үйлчлэгээний хөлс авдаг. Энэ харилцаа бизнесийн харилцаа бол байна. Тэгэхээр энийг бол хараат ус байдал хэдийд алдагдах вэ гэхээр тэнд сонгогдсон аудитор нь тухайн удирдлагатай ямар нэгэн ашиг сонирхлын зөрчилгүй байх ёстой. Өөрөөр хэлбэл танил тал ах トゥ хамаатан садныхан хүмүүс удирдлагад нь ажилладаг байх юм бол тэр танилын нөлөө хамаатан садны нөлөө ороод тэр байдал алдагдчих магадлал бий. Тэгэхээр тэрийгээ бол тэр зохицуулахаар энэ стандартын холбогдох заалтуудаар бол зохицуулсан хориглолтсон заалтуудтай хэрвээ илэрхий мэдсээр байж тийм хамааралтай талд үйлчлэгээ үзүүлсэн бол хариуцлага хүлээдэг. Стандарт нь өөрөө зохицуулсан байна. Тэгэхээр энэ асуудал бол засаглалтай нь холбогддог. Тэгээ яг энэ асуудлыг Америк бидний шүтдэг Америкт туулсан юм байхгүй. Америк жишээ нь дэлхийн одоо том компани Enron, WorldCom гэх мэтийн компаниуд
2000 оны ихээр маш том санхүүгийн асуудалд орсон. Яагаад ямар асуудал орсон бэ гэхээр Артур Андерсон гэж олон улсын аудитын компани байсан. Тэр аудитын компанийг аудит хийлэгдэг сонгох эрхийг нь гүйцэтгэх захирал буюу санхүүгийн хариуцсан захирлууд нь тухайн үед мэддэг байсан. Таны асууж байгаа асуулт бол хараа тус байж чадах юм уу гэж асуугаад байна шүү дээ. Гэтэл эндээс маш том хараа тус байдлын зарчим алдагдсан юм байхгүй. Тэгэхээр эндээс дэлхий яаж гарсан юм бэ гэхээр сонгох эрх нь засаглал буюу тэр дийлэнх олонх нь хараа тус гишүүд бүхий тууцад нь бүр эрх нөхцсөн юм байхгүй. Тэгэхээр харамсалтай нь манай төрөмжлөлт компаниуд дийлэнх олонх нь хараа тус гишүүд байж чадахгүй байгаад нь асуудал байна байхгүй юу? Асуудлын шалтгаан нь. Тэрнээс биш төрөмжлөлт компаниудын тууц сонгох нь бол засаглалын дэлхийн засаглалын зарчим мөн. Гэхдээ Монголын төрөмжлөлт компаниудад дийлэнх олонх нь хараа тус гишүүд байж чадахгүй байгаа гэдэг нь өөр асуудал байна. Тэр хараа тус гишүүд нь өөрсдөө аудитын хороог толгойлж чадахгүй байгаа нь асуудал байгаа байхгүй. Аудитын хорон дотор нь аудитын хорон өөрөө хараа тус дотоод аудиторуудыг ажиллуулж чадахгүй байгаа нь асуудал байгаа байхгүй. Тэгэхээр тэр дотоод аудитор нь аудитаа гадаад аудитаа сонгож чадахгүй байгаа нь асуудал байгаа. Тэгэхээр яг энэ цаг үе нь өнөөдрийн төрөмжлөлт компани дээр байж чадж байгаа юу гэдэг асуудлаас шалтгаалаад төрөмжлөлт компани дээр гаднаас нэрж байгаа гадаад аудитыг сонгох эрх нь үндэсний аудитын газарт байх уу, компанид нь байх уу гэдэг хоёр асуудал хоёулаа өөрөө эрсдэлтэй байгаа. Нягтлан бодлогчдын институт саяны миний асуусан асуултанд ямар байсан бэ? Тэгэхээр аудитын үйлчилгээний чанарын тухай хараа тус байдлын талаар ярьж байна тийм ээ. Тэгэхээр зэрэг за энэ бол нөгөө төрийн аудит байна, хараа тус аудит байна, хувийн компаниуд байна гэдгээс хамаарат тэр хувийн компаниуд мөнгө төлсөн тохиолдолд өөрийнхөө үйл ажиллагааг сайжруулах гэж байгаа юм чинь хувийн компаниуд өөрөө бол яах нь өөрийнхөө үйл ажиллагааг сайжруулахын тулд төлсөн мөнгөндөө таарсан үйлчлэгийг авахыг эрмэлзэн. Тийм учраас одоо айл чанартай аудитын компанийг сонгох чанартай үйлчлэгийг авахыг эрмэлзэж байгаа. Төрийн аудитын байгууллагын хувьд бол энэ засаглалын хуурилтын асуудал. Сая утган биерийн хэлж байгаа юм. Тэгэхээр зэрэг санхүүгийн тайлан хэн бэлтгэж байгаа вэ гэхээр зэрэг гүйцэтгэх удирдлага бэлтгэж байгаа. Тэгэхээр гүйцэтгэх удирдлагын үйл ажиллагаа түүний бэлтгэсэн санхүүгийн тайланд хяналт тавих аудиторыг хэн сонгох вэ гэхээр зэрэг туузын аудитын хороос сонгохоор одоо эрх зүйн оршин зохицуулалт нь ингэ байж байгаа. Инхээр зэрэг гүйцэтгэх удирдлага өөрийнх нь бэлтгэсэн тайланд аудиторыг сонгоод байгаа юм биш үү тийм ээ. Гүйцэтгэх удирдлагынхаа үйл ажиллагаанд хяналт тавихын тулд түүний бэлтгэсэн тайланд нь үнэн зөв эсэгт нь одоо баталгаа олж авахын тулд тэрнийг хянах төлөөлөл удирдах зөвлөлийн аудитын хороо нь тэр одоо аудитын компаниг сонгож байгаа нь нэгдүгээрт бол яг нь хараа тус байдал чанарын баталгаанд холбоотой асуудал. Хоёрдугаарт нь бол төрийн аудитын хувьд бол төрийн аудитын тэр төрийн өмчт аж ахуйн нэгжүүдэд хэн аудит хийх вэ гэдэг дээр төрийн аудитын байгууллага одоо тодорхой лист үүсгээд тодорхой шалгуурыг хангасан байгууллагуудыг зарласан байж байгаа. Тэр одоо зарласан байгууллагуудаас аль нэгийг нь сонгох эрхтэй байх ч тууз тийм ээ. Чанарын баталгааг хангах дараагийн нэг зүйл нь юу вэ нөхөр зэрэг төрийн аудитын компани төрийн аудитын байгууллага өөрөө тэр төрийн өмчт бол орон нутгийн өмчт одоо аж ахуйн нэгжүүдэд хийсэн санхүүгийн тайлангийн аудитын чанарыг хянах одоо үндсэн үүрэгтэй байгууллага төрийн аудитын байгууллага өөрөө. Энэ одоо дөрмийнхаа дагуу тэр одоо гүйцэтгэсэн аудитын чанарт хяналт тавьдаг. За одоогийн хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа журмаар бол тэр одоо чанарын хяналтад 85%-аас одоо доош үнэлгээ авах юм бол дахиж одоо төрийн аудитын одоо ажлыг гүйцэтгэхгүй байхаар одоо тэр аудитын компаниудад хоригдсан заалт оруулаад өгсөн юм байж байгаа. Тэгэхээр энэ бүгд нь бол одоо яг хөхөр зэрэг төрийн аудитын компаниудын зүгээс хараа тус байх, аудитын дүгнэлт өөрөө чанартай байх тэр тогтолцооны хувьд шийдсэн одоо зүйл юм байна. Тэгэхээр ингээд лист үүсгэсэн чадамжтай компаниудыг жагсаасан гэдээ ярьлаа шүү дээ. Тэгэхээр үүгдээ хараа тус аудитын компаниудын чадамж, дээр нь төрийн аудитод ажиллаж байгаа аудиторуудын чадамж боловсрол, дотоодын аудиторуудын бас тийм чадамж нөөц нь юу нь ямар байна? Бид нар энэ аудиторуудыг яаж бэлтгэдэг юм бэ? Энэ хүмүүсийн чадамжийг одоо юу гэдэг итгэж болох уу гэдэг ч юм уу шууд асуулт байна л да. Яаж бэлтгэх вэ? Тэгэхээр Монголын дотоод аудиторуудын институт гэдэг байгуулагдсан 15 жилийн хугацаанд өнөөдрийн байдлаар 887 Монгол улсын мэргэсэн дотоод аудиторыг бэлтгэсэн байна. 887. Энэ одоо дотоод аудиторууд хувийн болон private болон public sector бүгдээр ажиллаж байгаа. Тэгэхээр энэ том боломжийг бид нар энэ төрийн аудитынхаа тогтолцоон дээр ашиглах боломж байна. Одоо жишээ нь би түрүүний хэлсэн одоо энэ офшорын аудит гэж том ойлголт байна. Дэлхийн өнөөдөр офшорын аудитын асуудал дээр тулгамдж байна. Тэгэхээр энэ офшорын аудит, дээр нь бидний авилгалын аудит, corruption аудит шийдвэрлэж чадахгүй байгаа маш олон аудитуудад гадаад аудиторууд болон дотоод аудиторууд хамтын хүчээрээ оролцож мэдлэг ур чадвар туршлагад ажиллах боломж бол нэг үе бодоход хангалттай бүрдсэн юм а гэдгийг хэлмээр байна. Тэгээд дахин хэлэхэд ер нь аливаа төрөлт улс байсан энэ цаг үед дандаа аудит буюу хяналтын бүтцүүд байсан л байна. 1240 онд өгөөдөө хаан эзэнт гүрэн даяараа хянан шалгагчдыг цуглуулад сургалт цуцлахаа явуулаад тэднэрт алтан гэрээгээ пайз олгож ирсэн түүх шаштрч байж байна. Бидний одоо хөгжиж байгаад орхисон социалист нийгэмд хүртэл маш хүчтэй хяналтын тогтолцоо байсан.
ардын хяншилах хороо, намын хяншилах хороо гэдэг хүчтэй тогтолцоо буюу тэр хороо дотор нь жирийн нэг малчин хүн хүртэл хараа түгшүүнээр оршиж амьдрт ажиллаж исэн л байхгүй. Гэтэл бид нар 90 он руу орохдоо яасан? Таах өөрөөсөө дотоод аудитор дургаа бол бэлтгэдэг гэж ойлголоо би тийм үү? Аа. Тэгэхээр хувьд бол ер нь бол аудитын ажлыг бол тухайн байгууллагын үйл ажиллагааг одоо хянж үнэлэх гэж байгаа хүн бол мэдээж тухайн одоо ерөнхий нэгтлэн бодогч гэдэг нь байгууллагын тэр үйл ажиллагаа хариуцсан хүнээс илүү мэдлэг чадвар та байж ш тухайн ажил дээр одоо хяналт үнэлгээ хийх ч гэдэг юм уу те зөвлөгөө өгөх ийм одоо чадварыг шаарддаг. Энэ нүгээр бол бусад мэрэгжлийн юмнуудаас илүү их онцлог гэж үзэж байгаа. Өөрөөр хэлбэл мэрэгсэн нэгтлэн бодогч гэдэг хүнийг тэрнээс илүү их мэрэгсэн хүн байж л одоо тэн дээр хяналт тавина гэсэн үг. Тэгэхээр энэ дээр бакалаврын түвшний мэрэгчлээс гадна бол энэ дээр маш их тийм одоо аудитын ур чадварыг эзэмшүүлэх ийм одоо сургалтын тогтолцоо бол заашгүй хэрэгтэй. Өөрөөр хэлбэл бакалаврын дараахч байдлаар одоогийн байдлаар бол төрийн аудитын хувьд бол зөвхөн ажлын байрны сургалтаар л үндсэндээ бол боловсон хүчнээ бэлтгэж гэнэ гэж хэлэхэд бол болж байна. За санхүүгийн аудитын аудиторуудыг бол мэрэгсэн нэгтлэн бодогчдын институт дээр бол яг хуу бэлтгэж гэнэ. Тэгтэл цаана гүйцэтгэлийн аудит, нийцлийн аудит гэдэг байгаа. Сүүлийн одоо дэлхийн чиг хандлагыг харах юм бол гүйцэтгэлийн аудит бол дотроо маш олон чиглэлээр бол салбарлаж мэрэгшиж байгаа. Байгаль орчны аудит гэдэг нь уул уурхайн аудит гэдэг. Энэ одоо чиг хандлагуудтай нийцүүлээд энэ ур чадварыг хүмүүстээ олгох асуудал бол маш их тулгымдсан асуудал болоод байгаа. Өнөөгийн байдлаар бол энийг одоо тусгаалan энэ гүйцэтгэлийн аудитын боловсон хүчнийг бэлтгэх тийм одоо сургалтын албан ёсны тийм одоо систем бол байхгүй байна гэж байна. Нэгтлэн бодлогын институт бол бас төрийн аудитын нэг хэсгийг бол өөрийг гүйцэтгэж байгаа гэж би бол ойлгож болох уу? Бэлтгэдэг юм биш тав гэж бас. Аудитор гэдэг аудит хийж байгаа хүнийг аудитор байна. Тэгээ түрүүнд бид нар нэг аудит өөрийг олон төрөлтөө гэдэг талаар ярьсан тийм ээ. Тэгэхээр зэрэг яг Монголын мэрэгсэн нэгтлэн бодогчдын институтийн хувьд бол санхүүгийн тайланд аудит хийх аудиторуудыг бэлтгэх чиглэлээр бол одоо яг одоо сургалт арга зүйн зөвлөгөөр хангаж яг одоо тэр санхүүгийн тайлангийн аудиторуудыг бэлтгэх чиглэлээр бол төрийн болон одоо бусад одоо хараа тус аудитын компаниудын өмнө үүрэг хүлээж ажиллаж байгаа мэрэгжлийн байгууллага. Тэгэхээр зэрэг энэ аудиторуудыг бэлтгэх тогтолцооны яваад аваад үзэх юм бол Монгол улсын хуулийн дагуу одоо Монгол улсын мэрэгсэн нэгтлэн бодогч болох хэрэгтэй. За тэгээд дээр нь тодорхой хэмжээний аудитын дадлаг туршлага хуримтлуулад ур чадвар эзэмшээд түүнийгээ одоо тодорхой одоо шалгуураар нотолсны үр дүнд аудитор гэж бэлтгэгдэж байгаа. Нэгтлэн хүн аудитыг зөвшөөрөл хийх үү? За яг зүгээр аудит хийх зөвшөөрөл гэж бол шууд хэлж болохгүй. Аудиторын одоо чадамж байна уугүй юу гэдгийг одоо санхүүгийн тайлангийн аудитын хувьд бол яг одоо санхүүгийн тайлангийн аудитороор ажиллах чадамжтай хүн мөн үгүй юу гэдгийг институт одоо жишээлхэд тодорхойлж байгаа. Зүгээр өмнө одоо аудитын тухай хууль 2006 оны аудитын тухай хуулийн дээр бол бүр яг аудитор гэж хинбэ гэдгийг бол хуульчлаа заагаад өгсөн байсан. Тэр одоо хуулийн заалтаар бол одоо тодорхой дадлаг туршлага хуримтлуулсан ийм одоо мэрэгсэн нэгтлэн бодогч хүн байна гэсэн юм заалттай байсан. Ерөөсөө энэ аудитор гэдэг ойлголт бол зөвхөн онлын мэдлэг эзэмшээ зогсохгүй тодорхой хэмжээний одоо дадлаг, ур чадвар, практик одоо өндөр ур чадвартай хүмүүсийг л аудитор гэж нэрлэдэг байгаа шүү тийм ээ. Тэгэхээр зэрэг яг тэр шаардлагыг хангасан хүн мөн үү биш үү гэдэг дээр нь бол одоо жишээлбэл Монголын мэрэгсэн нэгтлэн бодогчдын институт тодорхой журмын дагуу одоо авч хэлэлцээд аудиторуудыг одоо бүртгэж явж идэг. За нийтдээ одоо өнөөдрийн байдлаар 4254 мэрэгсэн нэгтлэн бодогч байдаг. Түүний одоо 937 нь бол одоо жишээлхэд одоо аудиторын бүртгэгдсэн ингэ байж байгаа. Хараад бас аудитын компаниуд гэсэндээ одоо бас мэрэгсэн нэгтлэн бодогчдын институтэд одоо бэлтгэгдсэн тийм хүмүүсийг авч ажиллах уу? Бас болсон хүчтэй хаана бэлтгэх үү? Хуулиар бол хараа тус аудитын байгууллага 4-өөс доошгүй аудиторын хэмжээнд ажиллах чадвартай хугацааг барихтай мэрэгсэн нэгтлэн бодогчтой байх минимум шаардлага нь. Тэгээд дээр нь яг өөрөө тухайн байгууллага болгон бас өөрийн гэсэн бэлтгэдэг бодлоготой байгаа. Жишээ нь зүгээр одоо зах зээл дээрээс тэр шаардлага хангасан хүн ирээд яг тэр мэрэгжлийн үйлчлэгийг үзүүлж чадж гинэ үү гэдэг байгууллагын өөрийнх нь дотоод бодлогоор бас зохицуулагч байгаа. Ер нь бол сая хэлж байгаа шиг бүгд одоо бид нэр яг өндөр түвшинд мэрэгжлийн өндөр түвшинд мэрэгжлийн үйлчлэгийг үзүүлэх хэмжээнд бэлтгэгдсэн айрам яг байна уугүй бас би хангалттай биш гэж хэлэх гээд байна. Яагаад гэвэл манай улс өөрөө олон улсын одоо санхүүгийн тайлагдлын болон аудитын олон улсын стандартыг батлагдсан тэр үед нь мөрдөх ийм хуульчилсан заалттай. Өөрөөр хэлбэл зөвхөн монгол хэл дээр гэж хэлээгүй. Тэгэхээр хууль хязээ хүчинд стандарт хязээ эднээс хүчинд хэл дээр үйлчилж ирсэн тэр үеэс эхлэн мөрдөх ёстой. Тэгэхээр зэрэг нөгөө манай үндэсний хэл монгол хэл.
тэр стандартыг гаргаж байгаа хэл нь англи хэл. Тэгэхээр тэр гаргацсан стандартыг орчуулж амжаагүй байвал байсан ч гэсэн аудитын байгууллага мөрдөх үүрэгтэй байдаг учраас нөгөө боловсон хүчний мэдлэг тэгээд тэр англи хэл дээрх стандартыг хэрэглээний талаарх бас практик туршлага асар их хэрэгтэй болчтой. Тийм учраас бол тийм практик чиглэсэн өөрснөө дотооддоо үргэлжлүүлэн сургах илүү сайн боловсон хүчнийг бүрдүүлэхийн тулд бол бодлоготойгоор бол явагдаж байгаа гэж байна. Мэргэжүүлэх сургалт одоо хийх дотоод аудитор, санхүүгийн аудитор бэлтгэх зөвшөөрлийг хаанаас сангийн амс өгөх болоод юм уу? Эсвэл танахаас уу? Тэгээ ер нь яг Монгол улсад 1993 оноос эхэлж энэ мэргэжлийн нягтлан бодгчийг бол бэлтгэсэн. За тэгэхээр түрүү хэлсэн нөгөө аудитор гэдэг бол тодорхой эрх юм. Өөрөлдөл аудитын үйл ажиллагаа эрхлэх тийм эрх юм. Тэрийг нь бол батламжаар баталгаажуулж байгаа. Тэгээ аудитор болохын тулд түрүү хэлсэн ихтэй сургуулийг одоо энэ нягтлан бод хөгжлийн үндсэн суурьтай мэргэжлэр төгсөөд бакалаврын зэрэгтэй төгсөөд тэгээ практик дээр 2 жил, оройос доошгүй жил энэ ажлыг хийгээд тэгээд мэргэжлийн нягтлан бодгчийн эрх олох төр тодорхой шалгуурыг давна. За ингээд мэргэжлийн нягтлан бодгч болчих юм бол практик дээр дор хаяж энэ аудитын 3 жилийн туршлага хөрвүүлээд тэр аудиторын тодорхой сургалтанд хамрагдаад тэгээд одоо тэр шалгуурын давсан хүнд бол аудиторын батламжийг олгож байгаа л да. За тэгэхээр ер нь бол манай улсад бол 93 оноос 2006 он хүртэл бол сангийн сайдын дэргэд нягтлан бод хүртлийн мэргэжлийн зөвлөл гэдэг байгууллага олгож байсан. Тэгээ 2006 оноос бол өөрөөгөө зохицуулдаг байгууллага мэргэжлийн байгууллага бол бас тодорхой хэмжээний чадамжинд хүржээ гэж үзээд төрийн тодорхой чиглэлийг төрийн бас байгууллагаар гүйцэтгүүлэх хүрээнд Монголын мэргэжлийн нягтлан бодгчдын институт бол энэ чиглэлийг нь бол шилжиж очсон байгаа. Тэгээд түрүүний хэлснээр тэр аудитын компаниуд нь бол тавигдж байгаа шаардлага тэр аудитын компани олох тусгай эрхийг бол сангийн яам бол олгож байгаа. Тэр нь түрүүний хэлснээр 2 аудитор юм уу эсвэл 4-өөс дээш аудитортой байж аудитын компани байгуулж энэ чиглэлийн тусгай эрхтэй үйл ажиллагаа явуулах эрх нь нэгж. Тэгэхээр ийм олон юу гэдэг нэг тоглогчтой гэж хэлээ л да. Аудит гэдэг чинь дотоод, гадаад санхүү тэгээ гүйцэтгэл нийцэлгээд өчнө олон нэгэн төрөл байд юм байна. Тэгээд хараад бус байгууллагууд төрийн аудит, дотоод аудит, нягтлан бодлогын институтуудаа сургалтын зохион байгуулдаг, төрийн чиглэлүүд гүйцэтгэдэг. Тэгэхээр юу гэдэг энэ олон байгууллагуудыг ямар одоо хууль эрх зүйн хүрээнд ямар бодлогоор зангидгаж явж байна. Тэр бодлого нь өнөөдөр юу гэдэг одоо жишээлбэл 2 хууль нь хоорондоо зөрчилтэй байж идэг. Тэгээ болсон хүчин бэлтгэж байгаа нь одоо би нэг өөрсдөө одоо бэлдээ явж идэг. Тэ одоо үндсэндээ бол нэгдсэн бодлого гэж байна уугүй юу гэдэг асуулт. Тэгэхээр энэ ч одоо ямар малгай доор ямар үндсэн бодлого дотор та бүхэн явж байна. Ерөнхийдөө бол төрийн аудитын байгууллагын хувьд бол сүүлийн жилүүдэд одоо энэ асуудлууд дээр одоо нэлээд бодлогын төвшөнд төрийн дэмжлэг бол шаардлагатай байна гэдэг ийм одоо концепцийг баримтлаад энэ ерөнхийн нэг 5 чиглэлээр бодлогын чиглэл гаргаад байгаа. За нэгдүгээрт нь бол энэ аудитын салбарт энэ одоо үйл ажиллагаа хийж байгаа байгууллагууд болон энэ институтуудын одоо харилцан хамаарал уялдааг сайжруулах хууль эрх зүйн орчныг нь одоо боловсронгуй болгоё. За тухайлбал одоо саяны одоо хуулийн давхцлын асуудал ч гэдэг юм уу те. Энэ одоо асуудлаас болоод тэр төрийн өмчт аж ахуйн нэгжүүд одоо ямар нэгэн тэр нөгөө хяналтын байгууллагаас зайлсхийх ч гэдэг юм уу. Энэ хяналтын давхардал эсвэл бий болгох эсвэл хяналтаас одоо хяналтын гадна үлдэх тэр нөхцөл байдлыг бол ер нь энэ байгууллагууд хамтарч ер нь одоо цогсоох чиглэлийг баримтлая. Хоёрт нь бол ерөөдөө энэ харилцагч талуудын хамтын ажиллагаа гэхээр манайх бол ганцхан одоо аудитынхаа чиг үүрэг бүхий байгууллагуудтай хамтарч ажиллахгүй. Энэ дээр бол улсын хурл байна. Улсын хурлын байнгын оргуудтай одоо хамтарч ажиллах хэвээр, олон нийттэй хамтарч ажиллах хэвээр, шалгагдагч байгууллагуудтайгаа хамтарч ажиллах ийм харилцагчийн стратеги гэж байх хэвээр. Өөрөөр хэлбэл бид нар бол олон нийт ард иргэд болон улсын хурл тэдний төлөөлсөн улсын хурлыг л үнэн бодит мэдээлэлээр хангах гэдэг байгаа шүү дээ. Тийм учраас энэ дээр бол биднээс гарч байгаа төрийн аудитын байгууллагын үйл ажиллагааны үр дүнгээр гарч байгаа тэр зөвлөмж одоо шаардлагуудыг бол байнгын хороо улсын хурл дээр бол анхаарч авч тэн дээр тодорхой шийдвэрүүдийг гаргадаг болъё. За энэ дотоод аудит, сангийн яам энэ байгууллагуудтайгаа ямар төвшөнд харилцах юм. Төрийн байгууллагуудын хувьд бол сангийн яам, төрийн аудитын байгууллагууд нь бол бодлогын чиглэл дээр илүү анхаардаг бай. Сургалт одоо сурталчилгаа тэр үнэлгээ бусад ажлуудаа одоо энэ мэрэгсэн байгууллагууд нь хийдэг ийм тогтолцоо руу шилжих ийм хандлагыг ер нь
цаашдаа баримтлуул яасан гэдэг ийм одоо чиглэл байгаа. Нөгөө талаас бол энэ олон улсад бол аудитд иргэдийн оролцоо, иргэдийн хяналтыг нэмэгдүүлэх энэ дээрээс үндэслээд одоо тэр зөвлөлтөнд туслах чиглэлийг бол баримтлах ийм одоо чиг хандлага явж байгаа. Энтэйгээ нийцүүлээд бид нар бол аудитын үйл ажиллагаанд яаж иргэдийн оролцоог нэмэгдүүлэх вэ? Энэ дээр бол аудитыг олон улсад бол 3 чиглэлийн хэлбэрээр л явж байна л да. Нэгдүгürt нь бол ерөнхийдөө зөвхөн иргэдийг мэдээлэлээр хангах. Зүгээр вебсайтаараа ч юм уу аудитын тайлангууд байх. Хоёрт нь бол иргэдийг аудит хяналтын үйл ажиллагаанд оролцуулах. Энэ дээр бол яаж юм гэхээр аудитын сэдв сонгохоос ахуулаад иргэдээс саналыг авах. Эсвэл одоо мэдээлэл авах. Одоо тухайн нэг сум орон нутг хэрэгжиж байгаа хөрөнгө оруулалтын арга хэмжээний үр дүнтэй байдлын талаар тухайн хүн одоо мэдээлэл өгч гэдэг ийм байдлаар одоо оролцуулах. Энэ одоо иргэний оролцоог хангасан ийм механизмыг бүрдүүлэх. Дөрөвт нь бол тэр хүний нөөцийн одоо боловсон хүчний сургалтын асуудал дээр одоо тэрийн одоо дэмжлэг тусалцааг авах. Ийм чиглэлүүдийг бол төлөвшүүлж чадах юм бол энэ аудитын салбар нь олон улсын жишг хандлагад нийцсэн чиглэл рүүгээ бол явах нэ гэдэг ийм бодлого чиглэлийг бол барьж байна. Тэгээд энэ дээр бол нөгөө баригдаж байгаа үжил баримтал стандартууд маань бол өөр. Тийм учраас энэ одоо дотоод аудит ч юм уу хараа тус аудит, төрийн аудитыг нэг тоогонд оруулаад нэг зохион байгуулалтад оруулах гэсэн ойлголт бол байхгүй. За хараа тус аудит гэдэг чинь өөрөө дэлхийн нэгтлэн бодгочдын холбоо бидний хил заншнаар олон улсын нэгтлэн бодгочдын холбооноос гаргасан аудит баталгаажуулалтын олон улсын стандартын дагуу үйл ажиллагаа нь явна. За тэгэхээр тэр дэлхийн нэгтлэн бодгочдын холбоо гэдэгт чинь бол Монгол улсыг төлөөлөөд энэ Монголын мэрэгжлийн нэгтлэн бодгочдын институт гэдэг мэрэгжлийн байгууллага бол гишүүнээрээсээ явж байна л да. Тэр маань юу гэхээр тэр олон улсын байгууллагын тэр 4 журмаар нь тоглоё тийм ээ. Тэрийг дагаж мөржиё гэдэг одоо элсэж ороод тэнд байгаа бичиг баримтуудыг олон улсын баримтчиг эрх зүйн хувьд бол ингээ хэрэглээ явж байгаа. Тэрийг нь манай одоо олон хуулиар нэгтлэн бодлогын тухай бол аудитын хууль дээр хуулиар за олон улсын стандартын дагуу явна шүү гэдгийг нь бол баталгаажуулаад өгчөж байгаа. За дотоод аудитын үйл ажиллагаа бол мөн ялгаагүй олон улсын дотоод аудитын институтээс гаргасан дотоод аудитын олон улсын стандартын дагуу тэр үйл ажиллагаа нь бол хязгаарлагдаад тэр үжил баримт тэр стандартын дагуу бол явагдана. Төрийн аудит нь болохоор тэр Интосой гэдэг төрийн аудитын байгууллагуудын дээд байгууллагын баталсан төрийн аудитын тэр одоо 3 чиглэлийн тийм ээ санхүүгийн тайлбар баримтлаж байгаа нь бол тэр дэлхийн нэгтлэн бодлогын холбоотой гаргасан аудит баталгаажуулалтын стандарттай бол үндсэндээ ижил тэр гүйцэтгэл болон нийцлийн аудит нь бол тусдаа одоо стандарттайгаар ингээ явагдаж байгаа. Тэгэхээр энэ гурвын чинь баримтлагдаг баримт бичиг нь бол гуруулаан тусдаа тийм үү? Олон улсын эрх зүйн баримтчгүүд нь бол тусдаа учраас энэ гурвыг нийлүүлээд ч юм уу нэг зохицуултаар мөн нэг байгууллага удирдна гэдэг ойлголт бол практик дээр байх боломжгүй зүйл. Тэгэхээр юу л да 25 жилийн хугацаанд бол Монголын аудитын салбар бол маш хурдан, маш хүчтэй ингэж хөгжсөн гэж би бол боддог. Бас гадны экспертүүд ирээд бас ингэж үнэлдэг. Энэ ягаад гэвэл өнөөдөр аудитын олон хууль байна. Таны түрүүний хэлдэг бол өөр хуулийн юмыг бол та зөрчилтэй гэж хэлэх шиг боллоо. Ер нь аудитын үйл ажиллагааг зогсоосон хуулиуд бол тийм хоорондоо одоо нуруугаа буруу харуулсан юм бол байхгүй. Төрийн аудит нь төрийн аудитынхаа хуулиар явж байгаа. Хараа тус аудитын байгууллага аудитын тухай хуулиар явж байгаа. Дотоод аудит одоо ингээд дотоод аудитын хууль батгдахгүй явж байгаа. Дээрээс нь бол энэ гурван чиглэлийн чинь аудитын бол цугаараа өөр гэсэн стандарттай. Өөр гэсэн одоо дэлхийн 60-70 жилийн түүхтэй 100 жилийн түүхтэй тийм олон улсын байгууллагын гишүүн болцсон. Монголыг төлөөлсөн бүрэн эрхтэй. Тэндээс гарч байгаа дэлхийн хэмжээний тэр одоо чигийн одоо стандартуудыг мөрдөд явж байгаа. Ийм зүйл юм шүү дээ. Тийм учраас бол энэ одоо салбарыг бол өнөөдөр бол салбар бол хөгждөг жамаараа хөгжөө явж байгаа. Гэхдээ энэ дээр зүгээр яг ер нь бол одоо амьдрал баян нийгмийн хөгжил хурдан дэлхийд даяараа одоо хурдцтай хөгжиж байгаа энэ явцад бол аливаа ганц одоо аудит биш ер нь одоо бүх л одоо хууль эрх зүйн юмнууд үйл ажиллагааны зохицуулт бол бас тэрнээс хоцрох зарим тал дээр доголдох юм бол байна л да. Тэрийг бол одоо бас бид нар бол зөв талаас нь ойлгож энэ олон нийтэд бол зөв ойлголт өгөх хэрэгтэй. Тийм учраас бид нар өнөөдөр аудитын хувьд бол нэг зүгт харж байгаа нь бол сая чимцэн дарга хэллээ л дээ. Бүгдийг нэг тогоонд бол хийж болохгүй гэж. Тэр үнэн. Тийм учраас бид нар тэр бодлогын баримт бичиг гэдэг ямаараа үйл ажиллагааныхаа тэр төрөл жанруудыг одоо нэгтгэж
би түрүүн үгээхээ хэлсэн шүү дээ. Монголынхаа ард түмэнд эх орондоо Монголынхаа эдийн засгийг одоо ил тод байлгах, хөгжилтөнд тус нэмэр болгохын төлөө бид нар нэг баг болж ил ингээд цугаараа энэ 6-7 төлөөлөлд ингэж ажиллахын тулд бид энд сууж байна. Тэрний төлөө би ард түмэндээ бид нар юм хэлж байгаа хаа гэж би бодож байна. За зүгээр яг өнөөдрийн байр сууриас харахад тодорхой нэлээд сайхан хөгжил дэвшлийн хувьд бол өндөр түвшинд хүрсэн байна. Зүгээр орчин бол өөрчлөгдөж байгаа. Одоо бизнесийн орчин бол үндсэндээ бидний хуучин цагийн мэрэгжилтнүүдийн хүчээр цаасан дээрээс тулгаж хараад юм уу энгийн Excel гэх мэтийн програм хангамж ашиглаад гарцсан зүйл бол байхгүй болно. Бүх юм одоо цахим орчинд бизнес өөрөө цахим орчинд шилжиж байна. Энийг дагаад одоогийн байгаа төвшин ирээдүйд хэдэн 1-4-5 удахгүй ер нь 4-5 жилийн дараа гэхэд өөр орчинд шилжихээр болчихж байна. Тэгэхээр зүгээр тэр орчинд бид бэлэн үү гэдэг асуудал өнөөдөр ярих хэрэгтэй гол сэдв. Инхийн тулд тэр дижитал ертөнцид явж байгаа бизнесэд аудит хийхэд шаардлагатай хүний нөөцийг өнөөдөр бид нэр төр засгийн бодлогоор дэмжиж өгөх ёстой. За мөн энэ тийм орчинд явж байгаа бизнест аудит хийхэд хэрэгэлдэг технологиг технологид оруулж байгаа хөрөнгө оруулалтад бодлогоор хандах ёстой. Өөрөөр хэлбэл одоо оровчсон бизнесийн тэр big data гэж нэрлэдэг. Одоо тоо мэдээллийг гараар хүн шалгаад юу ч илрүүлж чадахгүй хэмжээнд хүрнэ. Тэгэхээр тэрний тулд одоо хүчтэй тийм компьютерт суурилсан аудитын технологиудыг нэвтрүүлэх хэрэгтэй байна. Технологи нэвтрүүлэх хэрэгтэй. Тэр технологи хөрөнгө оруулалт хийхэд одоо төрийн зүгээс дэмжлэг үзүүлсэн тийм хүчтэй бодлого хэрэгтэй. Хоёрдугаарт би дахиад нэг юм бүр эхэнд нэг яригдсан сэдвэлдээ тэр 3-6 мянган орчим байгууллагад хүч хөрөлцөж байна юу гэдэг. Яг үүндээ бол гэрэлтэй цонх гэдэг чинь болж байгаа. Эхний хагас жилдээ бол тамирдтлаа ажиллаж 11-12-аас нааш харж чадахгүй хэмжээнд аудитын төрийн болон хувийн хвшлийн аль аль нь бол их ачаалтаа ажилдаг. Сүүлийн хагас жилдээ үндсэндээ бүгд ажилгүй шахуу болдог ийм тогтолцоо байна. Энэ юунаас болоод энэ вэхээр энэ санхүүгийн жил хойнолийн жилд давхцчихдаг. Бүх компани жилийн эцэс нь 12 сарын 31-ээр дуусаад эхний хагас жилдээ багтаж одоо аудитлагдаж их хурал хэлэлцэж дүн хэлэлцдэг ийм юм руу орцсон. Тэгэхээр бусад орнууд яаж энийг шийдсэн гэхээр санхүүгийн жилийн өөр болгоцсон. Салбарын онцлогоос хамаарат өөр санхүүгийн жилтэй байдаг. Аудит хийж байгаа мэрэгжлийн харин бол жилийн турш ачаалттай байдаг ийм тогтолцоо байна. Тэгэхээр Монгол бол одоо энэ ярьж байгаа энэ бодлогын баримтчийн асуудал зөвхөн төрийн аудитын тухай асуудал биш. Нийт Монгол улсын хэмжээнд байгаа аудитын тогтолцоог бол энэ санхүүгийн жилийн өөрчлөх замаар бизнесүүдээ ч гэсэн жигд өөрснийхөө бизнесийн циклтэй тохирсон санхүүгийн жилтэй болгоод тэнд үйлчлэгээ үзүүлж байгаа мэрэгжлийн байгууллагууд ч гэсэн жилийн турш жигд ачаалттай байж иж Монгол улсын эдийн засагт өөрт нь ийм сайн эргэц сайжилт гарах хэрэгтэй гэж ингэж бодож байгаа. За тэгэхээр бид 60 минут бидэнд олгогдсон. Тэгээ аудитын талаар ярина гэдэг нь өөрийнх өргөн сэдвийг хамарсан асуудал учраас ямар ч байсан бид өнөөдрийн аудитын орчин эргэн тойронд ямар асуудлууд байна. Ямар шийдэл гарц байна уу гэдгийг ярилцлаа. Тэгээ хүлээ авч бидний өөртөө хүлээ авч хүрэлцэн ирж студид ярилцаж үзэгчд маань мэдлэг мэдээлэл өгсөн та бүхэнд баярлалаа. Үзэгч та бүхэнд баярлалаа. Баяртай.